Улсын хурлын эрхэм дарга, улсын хурлын эрхэм гүшүүдээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 2020 оны 12 сарын 24-ний өдрийн байдлаар коронавирус талдрын цар тахал дэлхийн 218 улсад 79 сая хүн талдварлаж 1.7 сая хүн насураад байна. Энэхүү нөхцөл байдлаа уялдуулан дэлхийн 67 улс дотоодын хөдөлгөөндө хязгаарлал тогтоож 126 улс олон нийтийн үйлчлэгээний газар цуглаан сургуулийн үйл ажиллагааг хязгаарлаад байна. 108 улс хилээ хэсэгчлэн болон бүрэн хаасан бөгөөд хил хорой тогтоох хилээ хаасан хугацаагаа сунгаж байна. Манай улсад 2020 оны 12 сарын 24-ний өдрийн байдлаар 1068 хүн коронавирус талдраар өвчилсэн бөгөөд зөөвөрлөгдсөн халдвар 392, дотоодын кластерын алаг цог халдвараас халдвар 176 бүртгэгдээд байна. Коронавирус талдрын батлагдсан тохиолдлуудыг аймаг нийслэлээр авч үзвэл Улаанбаатар хотод 278, Арангай аймагт 3, Говьсүмбэр аймагт 4, Дархуу уул аймагт 45, Дорно говь аймагт 32, Орхонд 25, Сэлэнгэд 217, за Ингисарын сувлэлттэй холбоотой 49, халдвар судлын үндэсний төвийн гаралтай 17, цэргийн төвийн эмнэлгээс 5 гэсэн бүлс тус бүртгэгдээд байна. Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлгийн халдварын голомтоос халдвар авсан иргэд тэдгээрийн гэр бүл ойр дам хавдльтай иргэд нь нийслэлийн бусад дүүргүүдэд хаяг байршилтай байгаа нь халдварлын дархлалтыг зөвхөн Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд хязгаарлах боломжгүй гэж үзэж, эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага эрдэмтдийн зөвлөлийн санал зөвлөмжийг үндэслэн батлагдсан тохиолдлуудын ойрын болон дам хавдлыг богино хугацаанд илрүүлж тусгаарлах, эмчлэх, халдварын дархлалтыг хумах, талсан зогсоох, хөл хорой хязгаарлалтын дэгдмэг чангатгах болон үүнтэй холбогдуулан бусад зохион байгуулалтын зохицуулалтын арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлагатай байсан тул нийслэлийн хэмжээнд засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж, төрийн болон нутгийн захиргааны байгууллага эргэн хуулийн этгээдэг 2020 оны 12 сарын 23-ны өдрийн 5 гаригийн 06 цагаас 2021 оны 1-р сарын 6-ны өдрийн 06 цаг хүртэлх хугацаанд 14 хоног гамшигтай сунгалах бүх нийтийн бэлэн байдлыг хэсэгчлэн байдлаар шилжүүлэх сандыг засгийн газраас батлан хэрэгжүүлээд байна. Сэлэнг аймгийн Алтан Болог Сүхбаатар сумын нутаг дэвсгэрт тогтоосон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлэн байдлаар шилжүүлсэн хугацааг аймгийн засаг даргын захирамжаар 2020 оны 12 сарын 31-ний өдрийг хүртэлх хугацаанд сунгасан болно. COVID-19-ийн халдвар гарсан Арангай, Дорногов, Говьсүмбэр, Орхон, Дархан уул аймагуудад халдварын голомтыг бүрэн хумж талсан зогсоож дахин тохиолдол илрээгүй хяналтын хугацаа дуусж байна. Монгол улсын хурдын 2020 оны 4-р сарын 29-ний өдөр коронавирус талдвар COVID-19-ийн цар тахтаас үрлсэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийн үзүүлэлт сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг баталсан. Дус хуулийн хүрээнд засгийн газар 29, улсын онцгой комисс 12 тогтоол, 32 хурлын тэмдэгдэг хүрээнд яам төрийн захиргааны байгууллага засаг захиргааны нэгж хуулийн этгээдэд давхцсан тоогоор засгийн газрын тогтоолоор 174, улсын онцгой комиссын тогтоолоор 52, хурлын тэмдэглэлүүдээр 293 үүрэг чиглэлүүд өгөгдөж холбогдох арга хэмжээг шуурхай авч хэрэгжүүлсэн байна. Хуулийн хэрэгжилтийн байдал 92% байна. Коронавирусын халдвараас үрсэн сэргийлэх тэмдэгт зорилгоор засгийн газрын тогтоолоор улсын хэмжээнд засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж төрийн болон нутгийн захиргааны байгууллага хуулийн этгээдүүдийг өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлэн шилжүүлэх хугацааг 10 удаа, бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлэх үйлчлэх хугацааг 4 удаа өөрчлөлөөд байна. Монгол улсын хурлын 2020 оны 12 сарын 3-ны өдрийн чуулганаар коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлын нөхцөл байдал засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний дүн шинжилгээ, цаашид нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаарх улсын хурлын төр хорооны санал дүгнэлт, улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцээд коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлаас үрсэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаарх чиглэл өгөх тухай Монгол улсын тогтоолын төсөл батлагдсан билээ. Энэхүү тогтоолын төслийн нэгт гамшигтай хамгаалалт тухай болон бусад хуульд өөрчлөлт оруулах асуудлыг шийдвэрлэх саналаа улсын хурлд танилцуулах. Энэхүү тогтоолын 8-д Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Эрдэнэтэн судлаачдын саналыг харгалзан коронавирус талдварын COVID-19-ийн цар тахлаас урьдсан сэргийлэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэх хугацааг сунгах эсэх саналаа улсын хурл хуулийн давжмөрдөх хугацааг дуусгахаас өмнө танилцуулна гэж засгийн газарт даалгасан болно. Ийм цар тахлын өнөөгийн болон цаашид үүсэх нөхцөл байдал түүний эсрэг улс орнуудад авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, туршлага сургамж, Монгол улсад тулгарчулсан сорилт хүндрэл байдлыг харгалзан Монгол улсын засгийн газар улсын онцгой комисс холбогдох бус байгууллагаас гаргасан шийдвэрийн хэрэгжилтэнд хийсэн дүн шинжилгээний санал дүгнэлт, засгийн газрын гишүүд агентлаг засаг дарга нарын ирүүлсэн саналыг үндэслэн коронавирус талдвар COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэх хугацааг сунгах,
хууль зарим нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзэж байна. Хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар тусгаар дөрвөн нэмэлт өөрчлөлт оруулж байна. Үүнд 1. Коронавирус талбар COVID-19-ийн цар тахалтай тэмцэх талаар авч хэрэгжүүлж арга хэмжээний талаар харгалзан зарим нэр томьёоны тодорхойлт шинээр нэмж оруулаа. 2. Цар тахлаас урьдсан сэргийлэх тэмцэх үйл ажиллагаатай холбогдох улсын хурал, засгийн газар, улсын онцгой комиссийн үүрэг авч хэрэгжүүлж арга хэмжээг тодорхой болох чиглэлд зарим өөрчлөлтийг оруулж байна. 3. Төрийн захиргааны байгууллагын хэрэгжүүлэх үйл ажиллагаа, салбар хоорондын харилцан ажиллагааны уялдаа авч хэрэгжүүлэх арга хэмжээг нэмэгдүүлэх чиглэлд бас өөрчлөлт орж байна. 4. Зарим нэг шаардлагатай арга хэмжээг хэрэгжүүлэх өрөөнд холбогдох татвар торгуулиас чөлөөлөх асуудлуудыг мөн тусглаа. 5. Цар тахлын үед гайлын нутаг дэвшгэр төр хугацаагаар оруулах горимд байршуулсан бараг гайлын нутаг дэвшрээс буцаан гаргах хугацаа, улсын хилээр нэгдсэн тээврийн хэрэгслийн хугацаа хэтэрсэн тохиолдол, мөн гадаадын иргэн харьяалгүй хүний бүртгэл, виз болон оршин суух зөвшөөрлийн хугацаатай холбоотой зохицуултуудыг ч нэмж тусгсан болно. 6. Цар тахлын үед байгуулах хуулийн этгээд иргэний зарим үүрэг хориглох үйл ажиллагааг нэмж тусглаа. 7. Бусад хууль тогтоомжоор зохицуулж байгаа зарим давхарцсан хэсэг заалтыг хүчингү болгох, зарим хэсэг заалтыг хууль тогтоомжтой нийцүүлэн өөрчлөлт нариуллаа. 8. Энэ хуулийн үйлчлэх хугацааг сунгахаар санал оруулж байна. Хуулийн төсөл батлагдсанаар нийгмийн эрүүл мэндийн аюулгүй байдал, эдийн засгийн тогтвортой байдлыг хангах чиглэлсэн нийгмийн хэвийн үйл ажиллагаа, хүн амын аюулгүй эрүүл ашинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх эрхцэн орчин болсонгүй болно гэж тооцлоо. Энэхүү хуулийн төслийг хэлсэн шийдвэрж өгнө.